За, stream эхэлж байна. Хэдүүлээ. Одоо миний acc гэвэл ийм байгаа. Би энэ жоохон гацчихлаа. Миний acc бол ийм байгаа. Ийм зэрэглэлийн ийм байгаа. Тэгээд тиймтэй. Тэгээд ийм. Гэтэ зөө би засчих зөө. Одоо харж нэг солиод тэгээд ийм болчих зөө. Тэгэд миний их юм болно. Тэгээд би ингээд дөнгөж сая 0 болчихсноо 1 2 дарсан. Тэгээ миний тоглоом тул бай гэдэг ийм байгаа. Дэлрүүн гэвэл ингээд харчихна. Одоо 30 25 гэд би дүүлэн их амар тоглодгүй байсан. Даанч одоо л амар их тоглодогсон. Одоо миний Direct match тэгээд хэдэн удаа ялтын хөөмөг гэдэг юм олон юм. Тэгээд ингээл тэгээд ийм таталтын оноор би ингээд явуулсан. Тэгээд ийм байсан. Би тэгээд 101 он. Би нэрээ бас шууд юу хийжсэн. Тэгээд болцсон. Таталт хэлгээд ийм хийдэж шүү дээ. Тэгээд би энэ дэр яасан. Тэгээд бас надтай тоглол бас найз болох юм бол тэлнгээд бичээд тэгээд ийм хаягтай бичээд надтай найзлах болох байгаа. Тэгээд ийм би та нараас юу суудгүй. Одоо яаж тэгтийн. Одоо би emote ганц шинэ emote харсан. Би аваагүй лөө. А нэ аваагүй шүү. Аваагүй би. Тэгээд надаа ийм би бол emote маань юм байгаа. Тэгээд ийм миний цуглуулга бол юм. Одоо би дөрөв дээр явж байгаа. Тэгээд одоо харуулъя. Эндээс нэр үүдэг. Тэгээд одоо тэгээд энэ бол үсч байгаа. Би хаагдсан байгаа энийгээ. Тэгээд би бас даяарч энэ хоёр дахь скиний хаагдсан байгаа. Ингээд би болсон байгаа. Гэтэ би эндээс гараад тэгээд эндээс орно. Надад эндээс олсон баг олдны бодохгүй. Эндээс 4 байгаа. Эндээс 4 байгаа. Эндээс 6 байхгүй. Эндээс 61 л. Одоо тэгээд ийм байгаа. Надад л хөшөө нэг байхгүй. Одоо энэ 10 тэгээд тэгжил тэгээд миа тэгээд өрөөсөө. Тэгээд нэг ксених авсан байгаа. Emote бол энд байдаг надад. Тэгээд ийм байдаг. Одоо л энэ тэгээд за би юу энийг бол сүлд нь харуулъя. Нэг жаахгүй, нэг аваагүй. Нэг энийг уулнал амаар данч нэг цуглуулга гэх. Энэ чинь нөгөө яг хоёр дахь юм дээр нээждэг. Энэ бол зүгээр дөрөөлөл. Тэгээд миний амжилтууд хийсэн тулаан дээр одоо 8 тэгээд 16 20 24 одоо 24 байдаг. Харин карти дээр бол Grand Master хүрсэн байна. Тэгэл олон би Grand Master хүрэх бол юу ч бүтээсэн. За. За юм болсон да.